Э э э э э э. За юу яцгаана guys? Graphics gamer байна. А өмнөх эпизодыг үзсэн үү? Gamer Dulka-гийн сувгадаар орсон байгаа. Тэгэд өмнөх эпизодыг үзсэн бол үзег бол ер нь тэр эпизодыг үзчихэд энийг үзэрэй гэж ер нь бол Зөвлөе. зөвлөе тийм. За тэгээд Тэгээд бичлэг эхлүүлсэн. За өнөөдөр ч хоёлаа юу ихлээ? Харин юу хийж ярьлаа? Аа. Гэрээ зохицуулна гэсэн. За тэгэхээр гэрээ товчуулахын тулд хамгийн түрүүнд зүгээр л мод ав. Надад нэрээ Мод авъя. зүхгүй. Сүхгүй. Энд дээр нэг юм морьтой болсон байгаа. Энэ бол манай манаач. Энийг тэгж жагаад би яа өөрийнхөө гэсэн сургагдчихтай нацгүй. За энэ ингээ миний морь болчихсон. Одоо эмэлт бол болж явдаг болно. Чи савхаа авсан. Энэ савхаа авсан шүү дээ. Мэ би энэ манаачтай хаалганы үд тавьчих. Манаач минь надад уусаарай. За нэрээ өмнөх эпизод дээр манай чи ярьдаг. Нохот авсан байгаа. А тий. Одоо эпизод нохот болсон байна. Энэний тасан. Нэрээ өмнөх эпизод манай график геймер бол нохот авсан байгаа. Нэрээ миний дугаарыг үзсэн юм байна. Харин тий. Геймер Дүүлкагийн сувг дээр одоо орсон бичлэг дээр нь би нохот толчихсан байгаа. Манай геймер Дүүлка яг ингээд мод аваа гэжсэн чи энэ модоос ингээд мод аваа гэжсэн чи нохот харлсан. Тэгээд би тэрнгээ нэрж ясаагүй тэгжсэн. Тэгээд ер нь Тэгж жагаад бас нэг геймер Дүүлкад нохоо авч өгнө. зүгээр ингээд мод аваад тэгээд эргүүлээд хатан чинь өөдөөс татсан. Манай нохот тэгэл. Одоохондоо нэрээ бод. Одоохондоо нэрээ бодож олоог байгаа. Яг тэгэл ингэ сууж л идэж авсан. Бас ингээд Цаана хийж байгаа хүний битээд бодох. моднуудаар. За. Одоо ойлоо яана их хэрэг штэ тий. Нэг давхраа ингээд зүгээр том өрөө мөрөө болоо юу. Тэгчээд хоёр байшингаа хоёр давхар болвол ямар вэ? Болох юм. Хоёр давхар болгочоод хоёр давхар дээр нь хоёул унтлахны өрөөт боллоо. Энэ бүр арай арай. Наа чи гоё юу? Хоёр энийг энэ нэг хоёр давхар орчих юм шиг юм да. Хоёр тустай өрөөт болох уу? Нэг өрөөнд байх уу? Нэг өрөөнд болох юм байна. Хөө энэ яг ямар учиртай нөх юм? Ээ. Энэ яг ямар учиртай нөх юм? А энэ яг нөгөө нэг өмнөх дугаар дээр дээвэр дээрс скелетоныг алаад тэгээд дээврээ зүглээ. Өмнөх эпизод дээр зөндөө юм болсон л доо. Заавал үзээрэй гэж байна. Тэгээд subscribe дараад үзээрэй гэж буй. Дахгүй. Монгол хүн үзчихвэл Тэр болсон. Оо нэг. Яг дээврээ хийжсэн чинь мод утанаас. Тэгээд Одоо тэгээд модондоо дахил явах гэж байна. юу та? Мөн араасан ногоон юм. Аа? Араасан ногоон юм намайг. Зүгтэрэ зүгтэрэ зүгтэрэ. Манай мөр. Баяр. Ой, манай манаач бүр зүгтчихлаа үе. Наш наш наш. Бич. Ари явах. Би шороо явж. Ногоо юм чи бүр амар хэцүү. Creeper. Би creeper-тэй. Creeper чи. Эй. Чи арай чи. Зүгээр хуцаа бодсон юм жаагүй. Шороо авсан чи би чи өөр амар шороотой юм. Бэлээ том бүх. Аа энэ юм. Аа наач нэрээ өглөө юм хатуу өдөр хатуу гэж. Тэгээ тийм багтлаа би өдөр бүр нүр. Сая уяа. Отак. Энд дээр. За, MSG-ийн шинжлэх үхээр хоёр хүний төвтэй авсан. За, яваарай. Яваарай. Ороорой. За. За, нэг нь авсан. За, хоёр яг хаад хийсэн. Эй. Чи тэгвэл над юу орнуудаа дээшээ юу тавьчих заяа. Би одоо галзуух том өрөө мөрөө гэсэн юмнуудаа тусгаарлаж ийлээ. За наад чийсэн чинь баахан шим байгаа шүү. Харин Сайн тавьчих хоёлаа. Мэдгүй ямар тийш нэг галзуу тавьчих. Яс том өрөө болоод гарч байна. Окей. Окей. Он дээр би санаа дараа. Тэр дарж иж. За би санаа. Чи Minecraft яа. Чи анх намайг санаад ирсэн. Чи одоо хүний орон дээр санаад. Оо, цаатлах юм чи. Биш миний юм. Тий. Намайг Чамаг. За надад зөгтөж миний сүүх эвдэрчлээ. Йой. Юу. Ингэсэн. Шүү дээ. Том руу бий. Одоо юм. Би чи авч ирээ. Би чам нэг дахиад авдаг гэж тэгэж энэ дээр өөр юм хийж надад. Тэс. Би чи авч. Би чи. Дэш үү. Йоо. Оо, хэрэг сүхэл шүү дээ. Алтан маань арай л хогийн жижигхэн болох гээд. Дахиад нэг блок сонгомоор юмсан. Тэ ёо юм шимтэл. Ой тэгэхээр яг нэг блок сонгоо шүү дээ. Аа. Тэнгүүт манай хаалга Харин тийм хаалга ч юм. үлдэн. За за. Үгүй эндээс хаалга яачлаа. Шинийхэн нэг хаалга авчихсан юм шиг. Хаалга хийхэд ямар үнэ бол залхуу. Тэгээд бэлгэлээ зүгээр хаалга хийч. Ийм муу хоёрлохгүй. Наа том чист эзэн. Харин тийм. Та тэгэл зүүн шүү дээ. Тэгэхээр том чист нь бага гэсэн. За за. За. Энэ нэг үлдсэн хоёр хаалга. Яг уу. За арай шүү. Яасан. Энэ юм яа. Би жоохон зүрчээ. Наас. Хаалга шатааж болд юм. Би хаалга. Болд юм шүү. А? Хаалга шатааж болд юм байна. Модын юм болохоор шатаагаал. Галзууг нэг юм хүчж байна. Галзуу гэх үү? Галзуух. Галтгоо нь өрөө. Oh my god. Энд нэг уяа штабтар төсөр. Манай өрөө ийм гоё болсон байгаа. Энэ нэг үрээ. Нүрээ хоёлаа тавьж байна. За ингээд бит хоёрын энэ эпизод ер нь л ингээд дууслаа. Бит хоёр байшингаа хоёр давхар болгоод тэгээд гоё тохижуулсан. Тэ? Өнөөдөр бол маш гоё өнгөрлөө. Тийм. Энд дээр ингээд галтгоотой болсон. Энд дээр ингээд том өрөө хийсэн. Тэгэд дараагийн дугаар дээр бүр гоё болгон заяа. Дараагийн дугаар дээр бит хоёр бичлэг хийхгүйгээр тоглохыг л чигээд тэгээд бүр гоё болох зэн ирээ сууж байна. Яг ингээд. За тэгээд subscribe болон лайк товчоо дараад тэгээд хонхоо идэвхжүүлээрэй. Дараагийн дугаар геймер дүлхгээ дээр орох байгаа шүү. За За за. баяртай.